Дэлхийн чинь хогон дургүйхэн, энэ чинь хүүхдэд шоогон дургүйхэн, дэлхийн хүмүүс тэр чигээр чи хогон дургүй, хатгах шалгуу хотын залуус хогоод үзгээ хогон дургүйхэн, аштан бүр аавэ чи хогон дургүйхэн, шигүрсэн шүгүү чи хогон дургүйхэн, жижигэн жаахан дүүмэж гэсэн хогон дургүйхэн, ан амтан олоосон хогон дургүйхэн, аяг бослог хот мөрдөнч хогон дургүйхэн, эхэн мосын хүнд зэрэглэгч та их замраагүй явж байгаа ч дүүмэж та ончид согтож уусаж ах мэж та урууцаа барьж явсан чигч минь та ого буухай одоо цэвэрхэн байлгая, харин би яй энэ дуугаа та бүхэндээ дуулъя, дутуу байсан дуусан дууг минь дагаан дууцгаая, сайхан эх орноо цэвэрхэн байлгацгаая. Асан чартай энэ чимээ хаанаас ч юм бэ сонсогдох болж, хамгийн гоё нь энэ чимээ юу хэлхийг нь мэдэх болж, даравч талтай боловч бултай дэвжихийг хөгжихийг хүссэн бидэнд дээд язгууртай тайж тавилантай бидэнд Монгол хүн өөхөд хөгшид та бидэнд энэ хамаатай орчноо цэвэрхэн байлгацгаая, оюун ухаан ухамсартай энэ холбоотой орчноо цэвэрхэн байлгацгаая, оюун ухаан ухамсартай энэ холбоотой. Хотын соёл эдийн жахартай хот минь уулна хоггүй байвал хогны машинын цагаа баривал хог хогийг хогийн сав тийм хог хогийн савар олон байвал хогийн савар хоггүй байвал хог хог дими хог хог хогийг бүү хая хог дими.